хуулийн төслөө танилцж байхад нөгөө тарифын гол үндсэн шалтгаан бол сэргийгдэх эрчим хүчний тоног төхөөрөмж дэлхийд буурч байгаа тал энэ шууд холбоотой юм байлаа. Тэгээ нөгөө эдийн засгийн байнгын орны хэсэг гишүүд бас яг тэн дотор миний би ороод Египтэд телехан даргатай бид нар бас яваад ирсэн л дээ. Үнэндээ бол энэ тоног төхөөрөмж нь асар хурдцтай өөрчлөгдөж байгаа. А гэтэл энийгээ дагаад үн бүр ингээд хэдэн цент болцсон байхад дэлхийд ганцхан манай Монгол улсад л ингээд хоёр орнтой тоотой хамгийн өндөр тэгсэн хэрнээ тоног төхөөрөмж нь тэр сүүлийн үеийн өөрчлөгдсөн хурдцтай хөгдөж байгаа инновацийн тоног төхөөрөмж нь байхгүй. Энэ байдал нь өөрөө бол энэ салбарынхны тэр эрдэмтдийн анхаарал татаад байгаа юм билээ. Тийм ч учраас Монголд энэ сэргийгдэх эрчим хүчний чиглэл рүү тендерт оролцох гэсэн компаниуд нь их энд бол өрсөлдөөн зодон за янз бүрийн асуудлууд маш их гараад байгаа юм байна лээ. Тийм учраас л энэ үнийг нь буулгах за үн буулгахснараа бас энэ дэвшилт тоног төхөөрөмжүүд энд орж ирэх нөхцөл бүрднэ гэдгээс харж байгаа гэсэн үднэс бол хандж байгаа эдийн засгийн байнгын орны гишүүний хувьд. Тэгээ энэ дээр бас хөрөнгө оруулагчид бол ялангуяа энд салбарт ажиллаж сурсан хөрөнгө оруулагчид болгоомжлж байгаа зүйл бол бас тарифтай холбоотой их байгаа юм байна л да. Энэ дээр одоо дам бучир дарга хариултөхөө телехан дарга өхнөө салбарын сайд өхөө жишээлбэл энэ сэргийгдэх эрчим хүчний тухай хуулийн 11-ийн 1 дэх заалт дээр нөгөө тарифыг буулгасан байгаа шүү дээ. 0.08-аас 0.95 ам доллар, 0.15-ыг 0.18 ам доллар гэснийг 0.08 хүртэл 0.12 ам доллар хүртэлгээ тус тус өөрчилсөн байгааг яг ямар одоо тооцоо судалгаан дээр үндэслэж ингэж оруулж ирж байгаа вэ? Доод үнийг нь тогтоож өгөхгүй байгаа нь өөрөө хөрөнгө оруулагчдад одоо болгоомж төрүүлэх хөрөнгө оруулагчдыг үргэх ийм эрсдэл дагуулах магадлалаас харагдаад байна гэж салбарынхан бас бидэнд хандж байлаа. Тэгэхээр энэ дээр бас нэг тодорхой хариулт нэгд өгөхийг хүсэж байна. За хоёр дахь зүйл нь энэ Азийн супер сүлжээ төсөл хэрэгжиж байгаатай холбоотойгоор энэ салбарын одоо бүтээгдэхүүн манайх экспортод гарах гэд маш том давуу тал боломжууд бол бий болж байгаа юм байлаа. Тэгэхээр энтэй уялдаад экспортод нийлүүлэх тарифын талаар энэ хуулийн төсөлд бас тодорхой заалтууд оруулж өгвөл яасан бэ гэсэн саналууд бас салбарын мэрэгчлүүд хэлж байлаа л да. Тэгэхээр энэ дээр төсөл дээр ер нь хэр тусгагдсан байгаа вэ гэдгийг бас нэг тодорхой хариултаар өгнө үү гэж бодож байна. Тэгээ би бас давасрын сайдд тандж хэлж ин л дээ би бол Чингэлтэй дүүргийн гэр хорооллоос сонгогдсон гэсэн. Өнөөдөр гэр хороолт тэр нэг 8 нэрийн барааныг жоохон бүтикийн нэг амбаар ажлуулаад тэр хашаан дотроо ажлуулдаг энэ хүмүүс бол зөндөө байдаг олон хүнийг ажлын байртаа болгоод амжиргаа амьдралаа аваад явж байгаа энэ хүмүүсийг нөгөө аж ахуйн нэгжийн тарифаар ингээд эрчим хүчний навчдаг. Тэг өнөөдөр нэг айл гэхэд бараг 450-аад 1000 төгрөг төлөхөд хүрж гэнэ гэж юм л да. Энэ бол аж ахуйн нэгжийн тарифаар авчиад байгаа. Тэгэхээр энэ гэр хорооллын энэ хүмүүс чинь өөрөө бас цахилгаан халаагаар ашиглаад энэ засгийн газрын бодлогыг дэмжиж байхад гэртээч за тэр нэг жижигхэн дэлгүүртэй ч гэсэн бас нэг хөнгөлт өзөөлөх арга хэмжээ авч өгөөч гэсэн хүсэлт байгаа юм аа. Тэгэхээр энэ дээр та бас нэг бодолцож бодлого гаргаж засгийн газар анхаарч байгаа зүйл байна уу гэдэгт бас хариулт хүсэж байна. За нэг зүйл нэг байгаа. Одоо энэ сэргийгдэх эрчим хүчин дээр ялангуяа нар сарны энэ эрчим хүчнүүдээр нар салхины эрчим хүчнүүдээр нөөцлүүр тавих тийм батарейны нөөцлүүрийг бий болох асуудал бол хамгийн их анхаарал татж байгаа энэ эрчим хүчний салбарын аюулгүй байдал, тогтвортой байдал талаас. Тэгэхээр энэ хуулийн төсөл дээр батарей одоо нөөцлүүрийг бий болох зэрэг дээр одоогор бол заалт тусгатаагүй байгаа нь л анхаарал татчихэлт. Тэгээ энэ дээр ямар бодлого барьж байгаа юм бэ гэдэгтээр бас би хариулт авахыг хүсэж байна. Баярлалаа. Ам бочир шүү хариулъя. Аа. Ер нь хуулийн төслийг би өргөн барьсан. Би чи өөр эрсэн биш нэг хүн. Хоёрдугаарт яах вэ гэхээр найруулсан ч гэсэн би өөрөө найруулж өгсөн. Эрчим хүчний яамныхан мэдээж туслалгүй яах вэ? Тариф бинтер дээр бол маш сайн тусалж өгсөн. Бусад улс орнуудад бол одоо жишээлбэл би түрүү хэлсэн Вьетнамд бол 9 цент байхад манайх бол 18 байна л гэж хэлж байгаа. Тийм учраас Монгол руу бүгдээрээ эрчим хүчний одоо энэ төслүүдийг хэрэгжүүлэхэд бүгдээрээ Монгол руу гүйж орж ирээд байна л гэдгийг хэлж байгаа. Тэгээ Монгол бол энэ бол толгойн өвчин болчиход байна гэж. Энэ хуулийг бас өргөн барьж байгаа нь бол их олон аж ахуй нэгж хувь хүмүүст бол бас дургу үрэхээр юмнуудыг би хийж байгаа. Тэр нь үнэ. Дээрээс нь бол цэгслэхээр хийж байгаа бас үнэ. Хэцэгсэлж байгаа. Тийм учраас бол энэ дээр бол бас бид нэр одоо бусад улс орнуудад 2 цент, 3 цент байж байгаа, 4 цент байж байгаа зүйлүүдийг бол бид нэг дээдлийн хязгаарын 12
центр тавьж өгье. Тэгээд доошогоо бол тендерд нь ороод үнэ бол бас одоо сая ярьж байна 9.5-аар бол хүмүүс санал өгч байна гэж аж ахуй нэгжүүлж. Тэгээд тийм байдлаар энэ ингээд цаашаа явах хаа гэж бид нар боцгож байна. Ямар ч байсан гэсэн 18 биш юм байна, 12 юм байна гэдгийг л бид нар хэлэх гэж байна. Хоёрдугаарт бол тендер зарлаад энэ тэрэн дээр бол чадвартай компаниуд энэ дээр бол бас нэг хоёр өгүүлбэр орсон байгааг бид нар харах хэрэгтэй. Төлбөрийн чадвартай тийм компаниуд орж иж яг энийг төслийг хийх баталгаа гаргаж гсэн компаниуд орж иж хийнэ гэж. Тэгэхгүй бол өнөөдөр бол өсө бид түрүү хэлсэн маш олон хүмүүсүүд өсө энийг аж ахуй нэгжтэй зөвшөөрөл аваад тэрийгээ цааш нь дамлах гал явж идэх. Тэр зөвшөөрлийг бол дамлж зарж байгаа. Яг л одоо нэг ашигт малтмлын лиценз гэдэг шиг эрчим хүчний лиценз болоод дамлаад явж байгаа гэдгийг биелгэсэн. Батарейг бол цаашдаа бол бүгдээрээ 50% зүйтэй. Тэгэх юм бол шөндөө бич бай тэр бусад наргүй үед нь салхигүй үед нь яг пик үед нь өглөө орооны үед нь бол яг тэр батарейнуудыг бол ашиглах нь зүйтэй байгаамаа. Батарей ашиглах гэдэг батарей тавихаар бол жоохон үнэтэй болно. Төсөл маань тэм учраас энэ дээр өгүүлбэрийн бичлгүүгээр ороод ирсэн байж байгаа гэдгийг хэлчих. Аж ахуй нэгжүүдийн тэр бол түрүү хэлжилнэ тэр яг үнэн аж ахуй нэгжүүд төр мэдээ ачаал өгöd байгаа шүү. Аж ахуй нэгжүүд нь тариф өндөр тавьчихад айл өрх иргэдийн тарифыг л бид нар баг тавьчихэл явж байгаа. Арга барсан л арга. Тэгэхгүй бол эрчим хүчний одоо 1% хүн дээр эрчим хүч төлөгт нь үнэн нь бол өндөр болоод явах юм бол маш төвөгтэй байдал үүснэ. Тэм учраас гол нь одоо ачааллыг нь бол аж ахуй нэгжүүдэд үүрүүлж байгаа. Үүрүүлэхдээ томоохон аж ахуй нэгжүүдээр одоо эрдэнэ төвлөрүүлж гэдэг юм тийм газруудад бол голцоо өрүүлэл явж байгаа. Тийм л байдлаар эрчим хүчний хүн өнөдр бол өнөө зөвсүүлж яваа гэж ойлгож байгаа шүү дээ. За. Эдлен Камолын гишүүн. Оюун чинь гишүүний асуултанд хариулъя. Тэр Азийн супрцэлж байгуулах явцдаа тариф баг тохиолдол асуулаа. Энэ хуулийн дээр экспортын даргаж байгаа эрчим хүчин дээр энэ хууль хамрахгүй гэж залт орсон байгаа. Тийм учраас цаашдаа бол тэр хилцээний журмаар явна гэсэн ойлголттой байж болно. Аж ахуй нэгж төрийн бизнес 9 төрлийн тариф байдаг. Аж ахуй нэгж та гэр хороол дотор 150 хүртэл эмзэг бүлгийн тариф хүртэл байгаа. Өнөөдөр хандаа дундуучны 140-д байж байхад эмзэг бүлгийн хүн бол 80 төгрөгөөр сахилан авч байгаа шүү дээ. Эмзэг бүлгийн хүмүүст. А гэр хороол дээр бол тийм аж ахуй тариф авах ямар ч ёс байхгүй. Гэр хороол өөрийнхөө тэр гэр хороолын тарифаар л явна. Одоо тэр ахуйн тарифаар л явна. 150 хүртэл киловатын 118 төгрөгөөр 150 тэрнээс ихшгийн 130 төгрөгөөр тэн дээр нөт нэмэгдэх баг. За хэрвээ аж ахуйн нэгжээ тариф аваа тийм одоо тооцоо явж байгаа юм бол тодорхой баримт тавивал бидэнд хэлж болно. Бид очио шалгаа тэрнийг залруу засаж хохирлог болгож өгч болно. За хэр нөгөө талда агарын бохирдлын холбоотлон шөнийн тарифыг тэгэлцэн байгаа. Орой шөнийн 21 цагаас өглөөний 6 цаг хүртэл Улаанбаатарт цахилгаан өнөг байгаа гэр хорол дээр босоод бүх аймагуд дээр 100,000-аас дээш сум суурин газрууд дээр ч гэсэн 50% хөнгөлт байгаа. Тийм учраас гэр хороолынхан бол ер нь аль болох одоо цахилгааныг бол шөндөө сайн хэрэглээд хоримтлуулаад одоо гэр халааж байгаа. Энэ бол бид нотлогдож байгаа. Сая 11 сарын сүүлээр 11 сарын ихээр гинт хөвтөрөхөд ачаал бол шууд 36 мегаваттар 2 өдөрт нэмэгдэж ийлээ. Тэр юу харуулж байгаа гэхээр гэр хороолынхан халаалтыг бас сайн ашигладаг болсон байна. Цахилгаан халаагаар ажиллаж байгаа маань гэдгийг харуулж байгаа тодорхой баримтааг хэлж болно. Тийм учраас цаашдаа бол гэр хороол дээр хүмүүс аж ахуйн тарифаар авч байгаа тийм баримт байвал энэ чинь гүшиг надаггүй бид салгаж одоо залуулж өгч болно. Тийм байх ёсгүй. Магадгүй тэр буруу ташаа мэдээлэл байж магадгүй гэдгийг хэлье. За хоримтлуурын тухай тэр асуулаа хоримтлуур бол цаашдаа хөгжинэ. Энэ хуулийн дээр хоримтлуурын тухай тодорхой заалт ороогүй ч гэсэн яамн дээр хоримтлуурын талаар тодорхой бодлого гаргаж цааш хэрэгжүүлэх хэрэгтэй байгаа. Тухайлбал салхин цахилгаан станц ярьсан тохиолдолд 40% хүртэл хүчин чадлын хоримтлууртай байх, наран дээр 10 орчим багтаар тийм байдлаар цаашдаа хоримтлуулах асуудал яригадаад техникийн нөхцөл олох явцдаа тодорхой байдлаар шийдэх байхаа гэж харж байгаа. Баярлалаа. Оюун чимэг гүшүүд 1 минут тодруулъя.
Тэгэхээр энэ дунд нь нуглаа үсэд энэ яг бодит ийм зүйлүүд байна. Тэгэхээр би тан дээр яг аваад очи нөгөө жижигхэн ийм би сайн эхлээд байгаа ш. Нэг өрөөндөө нэг жижигхэн дэлгүүр ажилуулад тэгсэн ирээд тэр хашаан дотор яг тэр гэрийнхээ нөхцөл байдлаар ингээд явж байгааг аж ахуйн нэгжийн тарифаар тооцч аваад байна гэдээ бүр олон хүмүүс ярьж байгаа. Тэгэхээр би танд тэрийг аваад очи аж ахуйн нэгжээр авах эсгүйгээ тасаа хэлээд байгаа. Тэгээ энэ бодит байдал дээр ингээд юм уу эсвэл энэ дээр тэнд нь бас тийм нуглаа үсэд юм уу гэдэг нь бол тодорхой болно. Маш олон ийм жишээ байгаа маа нэг. А хоёр дахь зүйл нь тэр энэ сая хилээд ээл аж ахуйн нэгжүүдэд их ачаалл үүсэж байгаа гэх тэгэхээр өмнө цахилгаан эрчимч худалдах худалдаа авахын гэрээ хийгдсэн аж ахуйн нэгжүүд одоо шинээр худалдах худалдаа авах гэрээ хийж байгаа аж ахуйн нэгжүүдийн хооронд тийм тэгш бус байдал бий болчих вий дэ өмнө зөндөө хөрөнгө оруулалт хийсэн ийм аж ахуйн нэгжүүд байгаа гэсэн болгоомжлгоо. Тэгэхээр энийг ч гэсэн бид бас хуулийн төсөлд хилцэх явцтай их анхаарах хэрэгтэй шүү гэдгийг хэлэхийг хүсэж байна. За баярлалаа. За хөглөлчлээ. Эленк